Орчин үед барилгын салбарын мэрэгжилтнүүд нь илүү нарийн төвөгтэй, өргөн цаг хүрээтэй төслүүдийг амжилттай удирдах зохион байгуулахын тулд мэрэгжлийн өндөр мэдлэг ур чадвартай байхаас гадна шинийг сэтгэгч, санаачлагч, зохион бүтээгч асуудлыг хурдан олж шийдвэрлэх ур чадвартай байхаас гадна багаар ажиллах, өрсөлдөх зэрэг олон талт мэдлэг ур чадваруудыг нэгэн зэрэг эзэмшсэн байхыг шаардж байна. Их сургуульд суралцаж байх хугацаанд эдгээр олон мэдлэг ур чадваруудыг эзэмших, онлайн мэдлэгээ практикт хэрэгжүүлэх боломж ховор байдаг. Иймээс барилга архитектурын сургууль нь барилгын мэрэгчлэр суралцаж буй оюутнуудынхаа дунд төрөл бүрийн тэмцээн уралдаан олимпиадуудыг тогтмол зохион байгуулдаг. Барилгын инженер хөтөлбөрийн хувьд төмөр бетоны аян, ган гүр, модон бүтээц зүүх хэрэглээ, ган модон гүр төслөх зэрэг эрдэм шинжилгээний хурал тэмцээн уралдаануудыг тогтмол зохион байгуулж байна. Энэ удаа та бүхэндээ би ган гүр төслөх тэмцээний талаар товчхон танилцуулъя. Орчин үед барилгын салбарын мэрэгжилтнүүд нь илүү нарийн төвөгтэй, өргөн цар хүрээтэй төслүүдийг амжилттай удирдах зохион байгуулахын тулд мэрэгжлийн өндөр мэдлэг чадвартай байхаас гадна шинийг сэтгэгч, санаачлагч, зохион бүтээгч асуудлыг хурдан зөв шийдвэрлэх ур чадвартай, хамт олноо манлайлах, багаар ажиллах, өрсөлдөх чадвартай байхаас гадна нийгмийн болон мэрэгжлийн ёс зүйтэй, гадаад хэлний мэдлэгтэй байх зэрэг олон ур чадваруудыг нэгэн зэрэг эзэмшсэн байхыг шаардаж байна. Ихтэй цугвал суралцаж буй оюутнуудын дунд эдгээр дээрх ур чадваруудыг эзэмшиж суралцаж байх хугацаанд хичээлэр олж авсан онлайн мэдлэгээ практик туршин хэрэгжүүлэх боломж хавар байдаг. Тиймээс энэ боломжийг нэмэгдүүлэхийн тулд барилга архитектурын сургууль нь мэрэгжлийн уралдаан тэмцээн олимпиад эрдэм шинжилгээний хурлуудыг тогтмол зохион байгуулж байна. Барилгын инженер хөтөлбөрийн хувьд төмөр бетоны аян, модон бүтээц зөв хэрэглээ, ган гүр, модон гүр төслөх зэрэг мэрэгжлийн уралдаан тэмцээнийг зохион байгуулдаг. За энэ удаа зөвхөн ган гүр тэмцээний тухай онцлон ярих гэж байна. Тэгэхээр ган гүр фриг зохион бүтээх тэмцээн анх 1980-ад онд Америкийн нэгдсэн улсад оюутнуудын дунд зохион байгуулагдаж эхэлснээс хойш 1992 онд Америкийн барилгын инженерүүдийн нийгэмлэгээс үндэсний хэмжээний тэмцээн болгон өргөжүүлж өнөө хүртэл 25 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байгаа. Харин Аз тивийн оюутнуудын дунд Азия Брикон тэмцээнийг 2006 оноос эхлэн оюутнуудын бүтээл сэтгэлгээг өдөөх, оюутнуудын ансийн харааг чиглэх үндсэн зорилготойгоор зохион байгуулж эхэлсэн байдаг. Тэгэхээр Монгол оюутнууд ч гэсэн ийм боломжоор хангагдах ёстой гэж үзэн энэхүү тэмцээнийг 2017 оноос эхлээд дотоодын ихтэй сургуулиудын барилгын инженер авч зам гүрийн мэрэгчлэр суралцаж буй оюутнуудын дунд зохион байгуулж эхэлсэн түвхтээ. Тэгэхээр үндэсний ялагч нь Аз тивийн тэмцээнд их орноо төлөөлөн оролцдогоро давуу талтай юм. Азия Брикон 2019 тэмцээн нь 12 дахь жилдээ Индонези улсын Баланкотод зохион байгуулагдсан. Уг тэмцээнд Япон, Индонез, Тайланд, Тайван, Монгол, Вьетнам зэрэг 6 улсын их сургуулиудыг төлөөлөн нийт 16 багийн 110 оюутан 30 багш оролцож оюун ухаан бүтээл сэтгэлгээ ахвалцсан ба ур чадвараараа өсөлдсөн. Тэгэхээр уг тэмцээнд оролцсноор хичээлээр олж авсан онлайн мэдлэгээ практикт хэрэгжүүлэх боломжтой бөгөөд 4.5 метр урттай гүрийг өөрсдөө төсөллөж, тооцсон эд ангиудыг нь гараар бэлтгээд тэмцээний талбайд өгсөрч турших замаар олон талт мэдлэг чадварыг эзэмшиж авдаг. Азийн ган гүр тэмцээний дүрмийн дагуу 4.5 метрийн өрттэй, 60 см-ийн өргөнтэй, 400 кг ачаа байх чадвартай, хамгийн бага жинтэй, өндөр батгтай, хөнгөн, хурдан өсрөх гүрийг төслөх ёстой. Гүр нь дээд болон доод бүсээрээ ачаалагдсан байж болно. Хэрэг доод бүсээрээ ачаалагдсан бол тээврийн хэрэгслийн зарчих орон зайг төлөвлөх ба ачааллах давтан байрлах хөндлөвчийг төснө. Гүрийг 1.6 метрийн өргөнтэй гол дээр барина. Голын хоёр талын ирэг дээр өгсрөгчд ажиллана. Ирэг дээрх өгсрөгчд гол гишгэг, багаж болт, гүрээ насан тохиолдолд торгуулийн оноо нэмж тооцогдно. Мөн элементүүд нь 150, 150,
800 мм урттай шалгах харьцагаар чөлөөтэй багтах ёстой. Хэрэв багтахгүй бол 10 кг хүртэл торгуулийн жинг нэмж тооцдог. Мөн хориглох боолт зангилааны төрлийг дөрөнд зааж өгсөн байдаг. Азийн банк өрийн тэмцээн нь үндсэн 6 шалгуураар оноо гүнэлдэг. Уунд угсралтын өртөг, бүтээцийн өртөг, нийт өртөг, гоо зүй, бэлтгэл, хотоолтын таам зэрэг багтдаг. Мөн эдгээр ананаас гадна ерөнхий гүйцэтгэлийн оноогоор бас шалгуулт явуулна. Тэгэхээр бид тэмцээндээ амжилттай оролцохын тулд энд харагдаж байгаа 6 одоо бие биендээ шууд болон уруу хамаарал бүхий хүчин зүйлүүдийн хамгийн зөв харьцааг олохыг хичээж ажилласан. Ган гүр маань өгөгдсөн 400 кг ачаанд эвдрэхгүйгээр даах чадвартай бат байх ёстой боловч хамгийн хөнгөн байлгахын тулд хүнлөө огтлон жижиг гүрийн элементүүд нь аль олох зөөн байх шаардлагатай. Гэвч 4.5 м урттай ган гүрийн хувьд 6 мм-ээс бага хотойхоор төлөвлөх нь энэ тэмцээний бас хамгийн том чаленжийн нэг байдаг. Тэгэхээр энэ жин хөнгөн байх, за хотойлтын хэмжээ бага байх нь бүтээтийн өртөг шалгуулалтын үнэлгээ болж үлддэг. За мөн дараагийн гол шалгуур бол угсралтын хурд юм. Угсралтын хурдад угсрагчдын тоо болон за угсрах хугацаа хамаарна. Тэгэхээр манай багийн хувьд 6 угсрагчтай гол 2 угсрагч иргэдээр 4 угсрагч ажиллах цагцгийг боловсруулсан. Тэгэхээр маш хурдан амжилттай угсрахын тулд оюутнууд маань хөдөлгөөн бүрээ маш нарийн төлөвлөж үздэг. За тэгэхээр торгуулийн хугацаа болон торгуулийн жин угсралтын өртөг болон бүтээцийн өртөг тэмцээнд нэмж тооцогддог учраас маш нарийн төлөвлөлт ажиллагаа шаардагдана. За мөн дараагийн нэгэн шалгуур үзүүлэлт бол гоо зүй. Тэгэхээр гоо зүйн шалгуултыг зөвхөн шүүгч нарт өгөхөөс гадна тэмцээнд оролцож буй оюутнууд мөн үзэж сонирхож буй оролцогчид бүгдийг нь оролцуулан самлыг нь дунджиж гаргадаг гарын онцлог талтай. Тэгэхээр тооцооны үр дүн, за үүн тооцооны үр дүн боловсруулахдаа бид урьжиж тооцооны тайлангаа бичээд урьжиж одоо тэмцээний шүүгчдэд хураалгад нь ингээд тооцооны үр дүн болон туршилтын зөрүү хамгийн бага байх нь тэмцээний ялагч болох хамгийн том шалгууруудын нэг болдог. Зарим багуудын хувьд зөвхөн нэг үзүүлэлтэндээ голчсон анхаарал тэмцээний нэг хэсэгт ядагч болох цагцэг боловсруулдаг бол манай багийн хувьд эдгээр 6 хүчин зүйлийг бүгдийг нь бодолцноороо онцлог юм. Тэгэхээр ган гүрийг төслөхдөө эхлээд судалгааны ажиллах юм. Ган гүр ямар төрлүүд байдаг, хүчлэл элементүүд нь хэрхэн хуваарлагддаг, за мөн холбоосын төрлүүдийг нарилчсан судасны үндсэндээр ган гүрийн загвараа гаргана. Дараа нь тооцоо хийж батгай хотойлтын шаардлагыг хангасан хамгийн бага хөндлөн өгсөн хэмжээг тодорхойлно. За ингээд гүрийн элементүүд холбоосуудыг тайлж, бүтгэн, угсарч, ачааллаж туршина. Зорьсон үр дүн маань биелж байгаа эсвэл дүгнэлт хийж шаардлагатай бол дахин өөрчлөлт засваруудыг хийж сайжруулах замаар ган гүрээ төсөлдөг. Тэгэхээр эдгээр процессыуд үргэлжлэх явцад оюутнууд маань инженерийн байгууламжид тавигдах шаардлага, материалын шинж чанар, бэлтгэх угсрах процесс, аюулгүй ажиллагаа, өртгийн талаар суралцгын зэрэгцээ мөн багаар ажиллах олон талт мэдлэг чадвартай туршлагатай болдгоороо энэ тэмцээнд оролцох нь маш өндөр ач холбогдолтой. Тэгэхээр Азийн тэмцээнд BCom 2019 тэмцээнд Монгол улсаа төлөөлөн барилга архитектурын сургуулийн профессор Дүнхөржөв алтан загас удирдагчтай Triples баг мөн Эрдэнэ ол багш удирдагчтай Team Grid багууд оролцсон. Triples багийн хувьд бүтээцийн өртөг төрөл 1-р байр, тооцооны тайлбарлалтын төрөл 1-р байр, угсралтын төрөл 4-р байр, гоо зүйн төрөл 5-р байр, нийт өртгийн төрөл 4-р байр, ерөнхий дүнгээрээ тэргуун байрын шагналыг эзэлсэн. Харин Team Grid багийн хувьд бүтээцийн өртөг төрөлд 3-р байр, урьдчилсан хотойлтын төрөлд 3-р байр, гоо зүйн төрөлд 5-р байр, ерөнхий дүнгээр 4-р байрыг эцэсэн амжилттай.
Ангур тэмцээн нь автозам, барилгын инженер, гүрийн мэрэгчлэр сурч буй оюутнуудын дунд зохион байгуулагддаг хамгийн том тэмцээнүүдийн нэг юм. Энэ тэмцээнд оюутнууд маань оролцоноор барилгын төслийг эхнээс нь дуусах хүртэлх бүхий л үе шатны талаар нарийн ойлгож, хичээлээр олж авсан онлын мэдлэгээ улам батжуулан өөрсдөө гүрээ төсөөлөх, тооцох, угсрах, турших, тайлан бичих, илтгэх замаар олон талт мэдлэг ур чадварыг нэгэн зэрэг олж авдгаараа давуу талтай. Тэмцээн нь өөрийн гэсэн хатуу дүрм журмтай бөгөөд жил бүр шинчлэгдэн өөрчлөгдөж шалгуур нь хүндэрсээр байдаг. Дотоодын тэмцээн нь Азийн ган гүр тэмцээний дүрмийн дагуу явагддаг бөгөөд үндэсний ялагч болсон баг нь олон улсад эх орноо төлөөлөн оролцох эрхийг олж авдаг юм а. Энэхүү эрхийг олж авна гэдэг нь тамирчин хүн маш их хичээн зүтгэсний эцэс Олимпиад оролцох эрх авч буй мэдрэмжтэй яг адилхан гэж боддог. Ийм учраас оюутнууд маань хичнээн саад бэрхшээл тулгарсан ч гэлээ хүсэл эрмэлзлээр дүүрэн 2017 оноос хойш энэхүү тэмцээндээ амжилттай оролцоор ирсэн. Манай сургуулийн зүгээс оюутнуудаа багт байрлахдаа аль болох 1-4 курсын оюутнуудаас бүрдсэн архитектур, барилгын инженер гэх мэт өөр өөр мэрэгчлээ сурж буй оюутнуудаас бүрдсэн холимог баг байхыг илүүтэй дэмждэг. Ингэснээр оюутнууд маань бие биенээсээ суралцах, залгамж холбоо бий болохыг зорж ажилддаг. Ингээд та бүхэндээ барилга архитектурын сургуулийн барилгын инженер хөтөлбөрөөр суралцж буй оюутнуудынхаа зохион бүтээх практик мэдлэг туршлага чадварыг олгохоор ангуур тэмцээнийг зохион байгуулдаг туршлагаа хуваалцлаа. Анхаарал тавьж сонссон та бүхэндээ баярлалаа.